Сүл төлбөр эхлэж байна. Энэ удаагийн дугаараар Монгол улсын ерөнхийлөгчийн мөрийн хөтөлбөр тусч биелэлээ олж хэлсэн их орныхоо 330 сум нийслэлийн хороодоос тус бүр нэг шилдэг сурагчийг шалгаруулж дэлхийн шилдэг ихтэй сургуульд суралцуулах ерөнхийлөгчийн нэрэмжит 21-р зууны Монголын ирээдүй 2100 оюутан хөтөлбөрийн тухай мэдээлэлс үзэж та бүхэнд хүргэхээр бэлтгэлээ. Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэн шилдэг оюутны сурагчдад нэрэмжит тэтгэлэг олгох урамшуулж байх тухай зарлаг гаргасан билээ. Ерөнхийлөгчийн зарлагаар тухайн жилийн эсэлтийн ерөнхий шалгалтанд харьяалах сум нийслэлийн хорондоо хамгийн өндөр оноо авсан тус бүр нэг иргэнийг дэлхийн шилдэг ихтэй сургууль суралцуулахад бэлтгэхэд дотоодын төрийн өмчит ихтэй сургуулийн тэтгэлгийн бэлтгэл хөтөлбөрт илсүүлэх үүнийг амжилттай төгсөж дэлхийн шилдэг их сургуулийн бакалаврын үндсэн хөтөлбөр суралцах эрх авсан бол сургалтын тэтгэлэг олгох юм. Мөн Монгол улсад болон олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн олимпиадад медалт байр шалгарсан суралцагч, дэлхийн шилдэг зууд багцсан ихтэй сургуулийн бакалаврын үндсэн хөтөлбөрт суралцах эрх авсан бол сургалтын тэтгэлэг авах юм. Нэрэмжит тэтгэлгээр суралцах мэрэгжлийн хуваарлалтыг Монгол улсын хөгжлийн бодлого, засгийн газрын баталсан тэргүүлэх ач холбогдолтой мэрэгжлийн чиглэлтэй уялдуулан тогтоох бөгөөд тэтгэлгээр суралцаж төгссөн иргэн орон нутгаар ажиллана. Ажлын байраар хангах зэрэгтэй холбоотой асуудлыг холбогдох хууль тогтоомжийн тусгах талаар судлаж, зохион байгуулахыг зарлагд тусгаад байна. Монгол улсын ерөнхийлөгчийн тэтгэлгээр дэлхийн шилдэг ихтэй сургуульд суралцуулахад шаардлагадах зарлалыг жил бүрийн улсын төсөв тусгаж, жил бүрийн 3 дугаар үйлдвэрлэлд багтаан Монгол улсын ерөнхийлөгчд болон олон нийтэд мэдээлж явах юм. Монгол улсын ерөнхийлөгч хүрэл сүхийн сонгуулийн мөрийн хөтөлбөрт туссан их орныхоо 330 сум нийслэлийн хороодоос тус бүр нэг шилдэг сурагчийг шалгаруулж дэлхийн шилдэг ихтэй сургуульд суралцуулах ерөнхийлөгчийн нэрэмжит 21-р зууны Монголын ирээдүй 2100 оюутан хөтөлбөр санаачлан ажиллана гэсэн заалт ийхүү хэрэгжиж эхэллээ. Боловсрол шинжилгээ ухааны сайд тушаал гарган Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газар боловсрол шинжилгээ ухааны яам, боловсролын үнэлгээний төв, боловсролын зээлийн сан, нийслэлийн боловсролын газар, Монгол улсын ихтэй сургуулиудын консорциумаас гадна иргэн, иргэний нийгмийн байгууллагыг төлөөлж гадаадд төгсөгчдийн нэгдсэн холбооны тэргүүн хосхуу, сайн сургуулийг таны дэргэд төрийн бус байгууллагын тэргүүн Наранбаатар, Томио энд Эдүтекийн үүсгэн байгууллагч Баяр Сайхан нарын 11 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг байгууллагдан ажиллаж байгаа юм. Болзол хангасан суралцагч төрийн өмчийн ихтэй сургуулийн бэлтгэл хөтөлбөрт элсэн суралцаж, ерөнхий эрдмийн болон гадаад хэлний бэлтгэл хийх юм. Сумааса дүрг короноосо шилдэг болсон оюутнуудад ерөнхийлөгчийн тамгын газраас илгээлтийг нь гардуул өгсөн юм. За нийт үгийн нэр хэллээ. Хөрбатар. Хөрбатар. Огын. Хөлзөөр. Арангамик. Аа. Эсвэл Батэмс. Эний. Чангаш шиг. Ирхэн дүү хүний зэрэгт хүрч амьдрал хөл тавьж буй чухал үедээ хичээл зүтгэлээрээ үе тэнгийнхнээ манлайлж тэтгэлэг төлбөрийн эзэн болсонд чин сэтгэлээсээ баяр. Ингээд хэлэхэд 2100 гэдэг чинь энэ хөтөлбөрийн лого нь энэ. За энэ логог яагаад ингэж хийсэн гэхээр нэгдүгээр төрхөлж хэлгээс 2100. 2100 үгтэйг энэ гэр байгаач. Тийм. Гэрээс нь 21 аймгийн сум хороо олгоны шилдэг нэг энэ нэгийн тавас. Тийм. Шилдэг нэг хүүхдийг дэлхий рүү дэлхийн шилдэг ихтэй сонголоо илгээнэ. Илгээгээд буцаагаад орон нутгад нь томилж ажиллах. За бид нар Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газраас явж байна. За ерөнхийлөгчийн даалгавраар. За. Тий, элч төлөөлөгчд нь явж байгаа маа. Ерөнхийлөгчийн зөвлөх Додоо Аравсах. За. За бид нэг зочинтой яваа маа. Нөгөө зочныгоо оруулж ирэх гээд. За. Зочин маань аач. Өнөөдөр бас нэг жаахан сайхан уншлаа буйнаа зөвшөөрөө. Амра ахын хүүхдийн үсний нартай гэж хоёр явцсан гэх. Алийн хүүхд гэрч очсон байдгүй. Тийм ээ. Тий. За тэгээд хоноос нь явж байгаа үсний нартай гэхэлэн бэлгшээгээд шууд амра ахын руу яваа зориод ирсэн. Ерхийлэгч та хоёр ийм хилгээд явуусан. За. Зарим уушаа танилцуулъя.
Монгол улсын хэрэглэгчийн илгээлт. Аяас бэлэг хичээл зүтгэл сурлага хөтөлбөрөөр хүүхдийнхээ хэрэгүүлж төр засаг төвөө олныхаа итгэлийг дааж эх орноо ирээдүйн төвчлэн тогцлох эрх үндэд өө Бүр Баатар танд олон улсад нэр хүнд бүхий ихтэй сургууль элсэн суралцах ерөнхийлөгчийн илгээлт 2001 хөтөлбөрт хамрагдах урилгыг бүргүүлж эдгөө илгээлтийг хадгалуулба. Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрөлсөв. За баярлалаа. За өдөөс төдий хүртэл намайг өсгөж хүн болгож хүний дайтай хүн болчихсон. Аав ч өртөө гүн хэрэг баярлагдав шүү. За. Аав төрөлд төдий нөгөө нэг. Бацгийн сумын сургуульд өөр насаараа манаач хийсэн. За харин ээж болохоор бас сургуульд үйлчлэгч төвлөгч. Тэ одоо хоёлаа тэтгэрийн насны. Ээж нь чиний төлөө гэдэг сэтгэл санаа сүмлөө гэхэд өнөө шин би үхлээ. Ерхэлэгчийн илгээлт 2001 оны хөтөлбөр явагдаж байгаа. Тэгээ танаас хамаас нэг үг шалгарсан. Одоо тав хүнтэй уулзъя. Ямар хөөрхөж сайжирсан уу? За тэгээ хоёр багштай өмнө юм хэлж чадаагүй тэгээд үнэхээр маш их баярлагдав шүү. Сурагчдад та тэгээд аль болох тэгээ юм мэдүүлэх сайн хүн болох гэсэн үднэс ханд түнхээр их баярлагдав шүү. Тэгээд хэлж чадаагүй гэдэг ийм том завшаан гарсан их баярлж байна. Тэгээд хоёр багштай хайртай шүү. Үнэхээр их баярлалаа. Баярлалаа, баярлалаа. Сурлах хөтөлбөрөө өндөр амжилт хүсье. Ирээдүйд IT инженер болох гэж боддог. Би өөр юм гэдэг нэг компьютер тал дээр аягүй жоохон сонирхолтой. Дүүнэртэй хандж ирэхэд тэгээд яг гоё өөрийнхөө сэтгэлээсээ одоо ингэ багш хий гэсэн юм чинь одоо тэрийг хийх ёстой гэсэн үгднээс биш, яг өөрөө би хийх ёстой, би энийг хийж ижил сайн хүн болно гэсэн үгднээс хандаж юм аягаар, сэтгэлээсээ юм аягаар. Танаа ингэ хөрөнгө үзээ багын юм Бүр Баатар гэж хөөхөд өгсөн. Төгссөн. А ер нь ямар өгч байгаа юм бэ? Яа тийм явах нэг агаар очиж хэл гаргаж өгнө шүү дээ. Хэдэт нөгөө зогсож болохгүй. Тэгээд ханч болохгүй юм уу? Тэгээд илүү их мөр гэл цаашаа яваалаа хэрэгтэй. Тэгэх юм бол та нарт илүү үр дүнтэй, илүү ээжтэй өндөрөө авч чаднаа гэж хэлье. Үргэлжлэгчийн цахай даалгав. Эхэн бүх хүний зэрэг төрж, амьдрал төрөлд амж буй чухал үедээ хичээл зүтгэлээрээ үе дэнгийнхнээ маллайж, итгэлэг хөлбөрийн эзэн басан чин сэтгэлээсээ баярлана. Одоо аавч юу нэ хаана байгаа бол? Одоо дэлгүүр дээр байгаахаа. Өнөөдөр нөгөө Цэнгэсийн төрсөд учраас орлогтой байгаа. За одоо баяраа тийм хинтэй уулзсан байна. Аавч тэгэл шалж. Аавч нахаа. Хүмүүс хэлсэн. Аавч тэнийн сумдаа. Тариан сумын онцлог юу вэ? Мэдээж тариан агаа, цэвэргэн, эрхэлдэг хөдөлмөрч хүмүүс байгаа. Сайхан амжилтцгаач. Тав байна. Сайхан гарч. Сайн байна. Аа. Та боёнд ирэх үү? Аа цац. Та нэг маш их гараад ирэх боломж байна. Хаяр хоёулаа. Хаашаа. Ийшээ. Тэ. Яаж яваад байна? За бид нар хотоос ажиллаж явж байгаа усуд байна. Тий. Танаа дэлгүүр дээр хамт хоёр маа хоёулаа байжсэн юм шиг.
Тийм. За. Монгол улсын ерөнхийлөгч чинь тамийн газраас явж байгаа шүү дээ. За. За. Зочинтой яваа даа бид нэр. Тийм. Зочинтой яваа. За, зочин маань. Яа, яа хийх. Чана. Хэлээ. Тэг ирж байгаа зүйл хэлэхгүй юм уу? Яах вэ? Монгол улсын ерөнхийлөгчийн илгээлт аюулгүй сэлэг хичээл зүтгэл сурлаг хөтөлбөрөөр уйд ангийнхнээ тэргүүлж төр засаг төмөн олонныхаа итгэлийг дааж эх орныхаа ирээдүйг түүчлэн зохицох эрхэм хүндэт бэ болон эрдэнтэнд олон улсад нэр хүнд бүхий ихтэй царгуулт элсэн суралцах ерөнхийлөгчийн илгээлт 2100 тэтгэлэг төлбөрт хамрагдах хөрилгийг хөргүүлж энэхүү илгээлтийг хадгалууллаа. Монгол улсын ерөнхийлөгч Ухтагийн хөрсөх Яг аач яаж гэнэ гэдэг чи ята. За. Ичи авсан заавар мэдээг аль бие усаар дуулах ёстой. Журамтай. Тэр журмынхаа дагуу одоо ерхэлж байгаа эзэгтэйг тааж гардуулж байна. За баярлалаа. Ямар гоё мэдээ сонсч ирж байна танд. Заагаар. За зам бацаало. За. Яаж ирсэн бэ? Аминоо. Мисэд үлээ. Сумбор нутгаас 330 сум. 70 анги ороноос одоо хамгийн шилдэг хүүхдүүдээ сонгон авч одоо сургаж бэлтгэж. За тэгээд гадаадын ихтэй сургууль дахин сургаад ингээд бас буцаад их орондоо авчрах. Энэ үйл хэрэгээр явж байна бид нар. Танаа охин тарайлан сумаас эсэлтийн ерхий шалгалтаа хамгийн өндөр өгсөн. Сум дотроос өндөр өгсөн сонгогдож байна. Эх орныхоо хөгжил дэвшлийг өртөөлн түчээлэх танд сурлах хөтөлмөрийн өндөр амжилт хүсэн ёроо. Эрдмийн нар нь өн мөнхөд мандан гээх болтугай. Хээрийн галуу нисэн үл хүрэх газраас хүний хүү эрдэм өвөртлөн нэрн их тохиолж дасдоржийн нацгад орч. Ийм мундаг хөдөлмөрч хүний хөх тасан дэн хэрэг баярлж байна. Тэгээд. Би бүр илүү их ч юм ээ. Чадна. Тэгээд баярлаа. Хоёрдаа хайртай шүү. Би Монгол улсын хамгийн анхны эмэгтэй өрөнгөлөгч болох өсдөг. Тэгэл өрөнгөлөгч гэдэг хүн яг ямар ах хэвэ гэл айгүй сайн судалж байгаа л да. Ер нь улс орондоо хэрэгтэй хүн болохын тулд би болно л гэж ер нь боддог. Энэхүү энэ ерөнхийлөгчийн илгээлт нь бол бүх хүмүүст тэгш хандж байгаа. Айгүй тийм бид нарт энэ сум орон нутгийн хүмүүст олж байгаа айгүй том боломж. Тэн боломжийг бүр сайн ашиглах хэрэгтэй. Төгсөх хэрэгтэй. Ганц чамдан байсан ч би амьдралаа авч босох болно. Ганц чадах юм байсан ч би хичээч юм сонсох болно. Ганц анхнаа байсан ч хэзээ ч онтрохгүйгээр асах болно. Ээж минь надад итгэж байхад найз минь надад итгэж байхад би надад шийдэж Ерөнхийлөгчийн захиа даахур. Эрдэнэ дүү хүний зэрэг төрч амьдрал төлөвчгүй чухал үедээ хичээл зүтгэлээр үе тэнгийнхээ манлайш тэтгэлэг хөтөлбөрийн эзэн болсон чинь сэтгэлээсээ баяр хүргэе. Анх сонсоод сонсготой бүр тэнцэн гэдэг сонсготой бүр сургуулийнхаа захирлаа сонссоо. Тэгвэр амирх гайхсаа тэгээ баярлаад хамгийн дөрөнд баяр хүрчээ тэгвэл аав ээжтэйгээ хуваалцах гээд. Эрдмийн гэгийн 80-нд төр засаг төмөн олныхоо их итгэл найдварыг дааж эх орныхаа ирээдүйг төвчлэн зохицох үүрэг хариуцлагаа ухан сурлаж ухаан дээдсийнхээ мэрэгэн сургаалыг дээдлэн санаж явахыг эрхэм дүүдээ зүуд гжэнгүүлэн захиа. За.
Ахтын шар замдаа сайн явж ирв. Сайн явж. Бид бас нэг хүнтэй хамт яваа. За. За. За сайн байцгаана. Сайн сайн байна. Ээ, харъг. Тэнаа шимэг. Сайн явж ирв минийг. Сайн явлаа. За бид нэр Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газраас явж байгаа маа. За миний хажууд суугаан бол Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөх Лодон Арамсал зөвлөх. Монгол улсын ерөнхийлөгчийн илгээлт. Аяас бэлэг хичээл зүтгэл сурлагын хөтөлмөрөөр үе тэнгийнхнаа тэгвэлж төр засаг төмөр олныхаа итгэлийг дааж эх орноо төвчлэн зогцлох эрхэм мөндөд аа улам сайхан танд олон улсад нэр хүнд өгөхөй ихтэй сургалт элсэн суралцах ерхийлэгчийн илгээлт 2100 тэтгэлэг төлбөрт хамрагдах урилгыг хөрвүүлж энэхүү илгээлтийг хадгалуулваа. Монгол улсын ерхийлэгч Ухнаагийн хөрсөх. Хэрийн галуу нисэн үлд хөрөх газраас хүнийхүү эрдэм өвөртөл ирнэ. Их цохооч таш тарж ийн насагдаж гисэн. Ийм илгээлтийг хадгалж байгаа маа. Бидний шивээр хол тухай маа. Зайлуу ахын хаажууд ач. Тэг, сайн чи. Тэгж яана. Ахын санаа зүгт яана. Би намрын ирээд гэрт ирдэг юм уу? Төвтэй наад. Тэсэн чи ирсэн чи хөөхтүүдээ ахгүй би үйлж байгаа юм. Доктор маний энэ дэгж байгаа. Яаж та юу вэ? Ахта юу гэж загж хэлмээр юм бэ? Гадаа дур яв, заавал явахыг хэлээрэй дөө. Өргөлөх үг алах. Тэгээ их орондоо ирээд сум орон нутгаа хөгжүүлээ шүү дээ. Тийм ээ. Менежментийн чиглэлээр гадаас сурах сонирхол та. Тэгээ хэрвээ гадаас сураад менежментийн чиглэлээр Монголд ирээд тэгээ менежментээрээ сайжруулж яваандаа өөрийн хувийн гэсэн бизнестэй болоод хэрвээ миний бизнес хөгжин дэвчих юм бол улс их орондоо хөвөөсөн хөрөнгө оруулалт хийгээд гэр хорооллыг багасгах. Ер нь тэгээд яваандаа их орондоо том томоохоо бүтээн байгуулж инженер чиллийн үйл ажиллагаанд санхүү оруулна л гэж боддог та. Айда. Баяраа энэ таацгүй саа байж байгаа л гэж юм. Тэгээд хамт явах уу гэсэн чи. Оо манайш 2000 км цааштай. Тэгээд үнэ яриад байгаа юм л гэдэг. Тэгээд Тэгээ маргаач аваа онгоцоор аваа нисээ. Тэр аваа нисээр бүрдэрсэн. Яг сум брэсний нэг хөхтийг хөргөлгөж тэтгэлгээр сурахаар болсон. За. Тэ тэн танаа шив шалгарсан. За баяр хүргэе. Уруутгад минь урмын нөгөөрөөр гэж алтхад минь дэмжиж задрахад минь ухаарлын үгээр харилцаж явсан миний бүх амжилтад ард миний ард миний багш таа байсан. Хангигээр миний амжилтыг төсөөлөх аргагүй. Багш таартай шүү. Баярлалаа. Цодгийн сайн сураараа улам сайн хичээгээрээ мундаг шүү. Хавгийн дөрөнд эхлээд сурч боловсрах цааш төвс төвчих хэвээр. Тэгээ өс төвчөө яванда ирээдүйд өшөө олон хүмүүс боломжийг нь олгох ёстой юм бол гэж бодож байна. Аа.